намайг Цэдэн Балжины Танааж гэдэг би 1971 онд Говьтай аймгийн Чанам сумд төрсөн. За тэгээд энд бол дунд сургуулаа төгсөөд 1989 онд соёл урлагийн дунд сургуулийн бүжгийн ангийг суралцж төгсөөд 94 онд соёл урлагийн сургуулийн Канадрам ангид дуулаачийн ангийг бол орж дүүргээд 1998 онд бол тус сургуулийг төгсөөд тэгээд одоо 2 жил нутагтаа ажиллаж байгаад 2002 онд Дөрвөжийн Эрдэнэ театрт дуучин байжгаад 2005 онд тухайн чуулга театраас гарч одоо хувийн спорт бүжгийн сургалт явуулж байгаа. Тэгээд 8 онд одоо төрлөх сумдаа ирж соёлын байгууллагыг удирдах нутгийн соёлын төвийн үйл ажиллагааг авч явж байгаадаа маш баяртай байна. 2008 онд би энэ соёлын төвийг ажлыг авсан. За соёл урлагийн байгууллагыг бол одоо өөрөө мэргэжлийн 2-3 сургууль төгссөн нэг хавьяанд бол өнөөдрийн соёл урлагийн байгууллагыг авахтаа бол хамгийн түрүүнд одоо юунд анхаарах хэрэгтэй вэ гэхээр тухайн хөдөө орон нутгийн соёлын байгууллагын одоо тогтчлт соёлын байгууллага гэж одоо яг ямар утга агуулгатай энэ байгууллагыг авч явах хэрэгтэй юм бэ гэдэг тал дээр бол илүү анхаарсан. Тэгээд эрдсэн даруйдаа бол энд одоо бүжгийн, дууны, драмын дугуйлангууд ажиллуулж эхэлсэн хүүхдүүдийн дунд, залуучууд хүүхдүүдийн дунд. Тэгээд 2 жилийн дотор бас тодорхой хэмжээний амжилт гаргаж хүүхдүүд маань аймаг бүсийн уралдаанд орж эхэлсэн. Тэгээд 2013 онд Өлөн бүжиг улсын уралдаанд явж Өлөн бүжгийн 7 сарын нэмжид Өлөн бүжиг улсын уралдаанд 2013 онд манай одоо язгуурныг хамтлаг 13 онд Улаанбаатарт очиж төрүүлсэн. Тэрнээс хойш тэгээд олон уралдаанд тэмцээнд орж алтай хүүхдийн урлагийн наадмаас одоо язгуур бүжгийн хамтлаг маань гран при шагнал авлаа. Дээрээс нь баруун бүсийн хүүхдийн урлагийн наадмын Баярбаатарын нэмж Жороо бүжгийн уралдаанд гран при шагналыг авлаа. За 2 хүүхдүүд бол аймгийн одоо уран жиргэн уралдаанаас тэргүүн байр авч улсад орж тусгай байр авсан 2 сурагч маань. За нэг сурагч маань одоо нодлон Монголын хүүхдийн урлагийн наадамд явж тэндээс одоо тэргүүн байрыг авлаа. За тэгээд олон одоо сурагч хүүхдүүд маань одоо соёл урлагийн их сургуулийн бүжиг дэглэж, драм, дуулаачийн ангид одоо орж суралцж байна. За тэрүүчээсээ төгсөөд мөрөөдлийн театрын жүжигчин Даваазул гэж одоо миний яг гар дээр сургаж ирсэн хүүхдүүд маань одоо мөрөөдлийн театрын жүжигчин Даваазул, Хилэн цэргийн дуучин чуулгын бүжигчин Батгаруу гэх мэтчлэн олон хүүхдүүд маань одоо улс орны өнцөг хулбарт мэргэжлийн дагуу ажил хийж байна. Одоо Монгол Улсын хөгжим бүжгийн консерваторт уртын дунд амар жаргал, за соёл урлагийн их сургуулийн бүжгийн ангид Эрдэнэ цэцэг, Мичдмаа, Буян дэлгэр гэх олон хүүхдүүд одоо суралцаж байна. Урлаг бол хүнийг одоо маш өв тэгш хүмүүжүүлдэг. За урлагаар одоо хүмүүжсэн хүүхд бол одоо юмд гоочтой, одоо нэг бөмбөг тоглосон чил хөдөлгөөний эвсэлтэй, бүжгийн сургалтанд явж байгаа хүүхдүүд бол ерөөсөө маш тийм өөрийгөө нээж харуулах, өөрийгөө ингээд задлах тэр тал дээр бол илүү анхаардаг, өөрийнхөө гоо сайхан тал дээр хүртэл илүү их анхаардаг. Олонний дунд өөрийгөө авч явах тийм чадвар нь сайжирдаг. Дээрээс нь одоо би хүүхд болгоныг бол урлагийн хүн болохыг мөрөөддөг. Яагаад урлагийн хүн болохыг хүүхд болгон өөрийнхөө мөрөөдлөөр зарим нь бол урлагийн хүн болохыг мөрөөдчин зөвхөн, зарим нь бол одоо юм сурж урлаг гэдэг салбарт одоо дугуйланд явснаар би энэ миний өөртөө ямар өөрчлөлт гарч байгаа юм гэдгийг мэдрэх гэж бас урлагийн сургууль дугуйланд явж чинь сүүлийн үед бол хүүхдүүдээ зөвхөн тайзны хүн болохоос наанаас хүн чанартай хүн байх талаас нь илүү бас хичээл ордог болсон. Өнөөдөр тайзан дээр гараад хүн сайхан хувцас өмслөө дууллаа. Хүн бол зэрэгтэл урдаас харахтаа урлагийн хүмүүсийг маш гоё одоо хувцас өмссөн маш сайхан хүмүүсүүд яг тэр дуулж байгаа дуу шиг сайхан сэтгэлтэй гээтэй тий бүх юм нь одоо юм сайхан байдаг байх гэж хардаг. Тэрүүн шиг яг урлагийн хүн болвол яг одоо тайзанд гарч байгаа хүмүүс жоо хувцас шигэ дуулж байгаа дуу шигэ гаргаж байгаа аваа шигэ тэр сайхан сэтгэлтэй байх хэрэгтэй гэж үздэг учраас би сүүлийн хувийн хүүхдүүдийг жоохон хүн чанартай байх талаас нь бол илүү их хүн байх талаас нь илүү их бас дугуйлангийнхаа хажуугаар хүн байх талаас нь илүү их одоо лекц орох, ярих, хөрөх ийм байдалтай бас хүмүүжүүлж байгаа. Манай сүүлийн хүүхдүүд бол их хоорондоо коллектив сайтай, хоорондоо холбоотой, биеийнхээ одоо ажилд тусалсан, дэмжсэн ийм одоо хүүхдүүд байдаг. Хамт олонны талаас бол манайх бол 10 оронтой тий
оронтой 4 соёлын тэргүүний ажилтан байна. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан 4 байна. Залуучуудын холбооны тэргүүний залуу алтан медальтай авах 3 залуу байна. За тэгээд 1 малчинтай, за 3 галлагчтай, 1 үйлчлэгчтэй, тэгээд техник ажилтан, музей, номын сан, тэгээд одоо өөрөө гэсэн 10 оронтой манайд бол ажиллаж байна. Манай хамт олон бол ерөнхийдөө ажил хийгээ сурцсан, хоорондоо бас коллективтэй, сум орондоо нэр хүнд сайтай одоо ийм мундаг хамт олон дотор би орж иж ажиллаж байгаадаа бас баяртай байгаа. Манай хөгжмийн багш бол Усан дав гэж залуу байгаа, бас соёлын сургуулийн хөгжмийн анги төгссөн. За манай номын санч хорломоо одоо музей ажилтан ариуна өөрчлөгч нэргүй 3 маань Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан гэдэг цолыг авсан. Манай ариуна гэж бол одоо аймагт бол музейгээр манайх бол нэлээд дээгүүр ордог. Ер нь зургийн үзэсгэлэнт одоо кабинеттай, түүхийн кабинеттай, байгалийн кабинеттай, за тэгээ өвдөгч нарын өрөөтэй гэдэг ингээд музей болж инкэн утгаараа ажилтдаг. Дээрээс манай ариуна гэж бол тэр яг музейг авч явж байгаа талдаа бол илүү их одоо илүү тийм их бусдасаа одоо үлгэр жишээ болсон юм хийж байгаа ажилдаа эзэн болсон юм л хүн байдаг гэж боддог. Анх би 2008 онд энэ ажлыг авсан. 8 онд авч байхад дээд давхар нь бол одоо халаалт хөө, тэгээд цонхон одоо харсан, тэгээд тагтаашаа үүрсэн их л хэцүү хүлээж авчихсан. Тэгээд тухайн үедээ одоо бас энэ нэг зах зээлийн янз янзын үеийг дамжиж олон дарга нарын нүүр үзээд тэгээд энэ социализмын үед баригдчихсан сайхан барилгыг бол халаалт хөө болгоод бүх юм ингээд өгөө болгосон тийм байгууллага авсан. Тэгээд авч байхдаа бол энэ байгууллагыг одоо яаж авч явна, хөдөө орон нутагт яаж энэ хөлдөө орон зогсооно гэдэг бодол хамгийн түрүүнд орж ирсэн. Тэгээд хамгийн түрүүнд орж ирэхдээ за би юунаас эхлэх ёстой вэ гэхээр эхлээд би өөрийнхөө өрөөнөөс эхлэх ёстой. За дээрэс нь одоо ажилчдынхаа орчин бүрдүүлэх, ажиллах орчин бүрдүүлэхийн тулд өрөө тасалгааг нь эхлээд сайхан тогтжуулах хэрэгтэй. За дээрэс нь хөдөө орон нутгийн соёл урлагийн байгууллагын гол одоо давуу тал нь одоо юу вэ гэдгийг бол бас юу байх ёстой вэ гэдгийг мэргэжлийн урлагийн байгууллагаас ялгаатай минь юу байх ёстой. Соёл урлагийн байгууллага бол дотроо одоо өвчнөнтэй, гуталжинтай, гоо сайхантай ч байд юм уу, буудалтай ч байд юм уу, соёл урлагийн бүхэл үйлчлэгийг авах тийм одоо боломжтой ийм салбар байгууллага байх ёстой гэдэг үгнээс өвчин нээсэн, тэгээд морин хуурын урлан нээсэн. Манай одоо техник ажилтан Түмэн Жаргал гэдэг залуу бол Улаанбаатарт одоо энэ морин хуурын аргуулсан компанид бас ажиллаж исэн ийм мундаг залуу байдаг. Тэр залуу бол бас энд одоо морин хуур, мэргэжлийн морин хуурыг анх хийж сомодод бол анх мэргэжлийн морин хуурыг хийж мэргэжлийн морин хуурын одоо ийм төвтэй болсон. Тэгээд 13 онд мэргэжлийн морин хуурын одоо тэр морин хуураараа Говьтай аймгийн шилдэг брэнд ажиллаар манай дээр одоо морин хуурын ажил бас шалгарсан байгаа. Тэгээд өрөө тасалгаагаа янзалж ирсэн, хүүхдүүдэд сургалт дугуйланд хамруулж ирсэн. За тэгээд залуучуудын сургалт дугуйлан ард түмнийг соёл руу татан оролцуулах энэ ажил маань одоо идэвхтэй ихсэндээ тэгээд маш хөдөө орон нутгийн чинь соёл урлагийн салбараа сайн ажиллаж ивэл ард түмэн ерөөсө өсөг өөрөөсөө одоо байгууллага руу хандсан янз янзын хайндууд тусалцаа өгдөг, байгууллагыг дэмждэг энэ ажлууд бол өөрсдөө ингээд татагтаад ороод ирдэг юм билээ. Хамгийн хэцүү юм бол өөрөө мэрэгжлийн хуучраас одоо надад бол ажил хийхэд хөдөө яг мэрэгжлийн улсуудтай харьцах нэг өөр, сайн дурын уран сайханчтай харьцах бас нэг өөр. Тэдний хөдөлгөх бол хүч бас хэрэгтэй болж ирсэн. Тийм учраас тэднийг яаж одоо энэ соёл урлагийн байгууллага руу татах уу гэдэг асуудал бас орж ирсэн. Тэгээд би одоо яаж татах хэвтэй вэ гэж бодохоор эхлээд би бол хүүхдтэй ажиллаж эхлэе. Хүүхдүүдийн одоо сургая. Хүүхдүүдийн амжилт гараад ирэхээр ээж аавууд нь бол намайг ойлголт нь шал ондоо болох байх гэж бодсон. Тэгээд үнэхээр хүүхдүүдтэй ажиллаад ирсэн хөдөөний улсууд бол бас их одоо бол одоо эрт үеийг харьцуулбал одоо бол одооны улсууд бол хумсартай болсон. Хүүхдүүд нь сураад хүүхдүүдийн амжилт гараад ирэхээр за танаа агшаа юу хэрэгтэй байна? Ямар туслалцсан аммаар байна? Одоо танд туслах одоо ямар боломж байна бид нарт гэдэг талаасаа ярьж орж ирдэг болсон. Тэгээ би анх хүүхдүүдийн ээж аваатаа уулзаад надад юм хэрэггүй. Хамгийн гол нь байгууллагын маань хөл дээрээ зогсоох, бид нар байгууллагаас хөл дээрээ зогсоож байгууллага одоо өөрийн гэсэн өдөртөө болгох шаардлагатай байна. Тийм учраас та нар одоо хүүхдийнхээ төлбөрт соёлын төвднийг нэг мал өгчгөө гэж хэлж анх одоо малаа цуглуулж ингээд туслах аж ахуйтай болсон.
Тэгээд туслах ажлуудаа болсноор үйл ажиллагааны орлогын төлөвлөгөөгөө жил болгон давуулдаг болсон. Ингээд орлогын төлөвлөгөө даваад ирэхээр ажлын одоо ирч хүч дотор нь ажиллаж байгаа одоо ажилчдын маань одоо бас уран зориг ороод бүр шал ондоо болж ирсэн л дээ. Тэгээ хүүхдүүд маань ээж аавууд нь бол нэг мал өгөө соёлын төв одоо 100 гаруй малтай 150 малтай тэгээд одоо үйл ажиллагаагаа ноос ноодороо жилийнхаа төлөвлөгөөг одоо ноос ноодороо явуулж байгаа үйл ажиллагааныхаа одоо ингэж хоршуулж жилийнхаа төлөвлөгөөг бол бас нормыг жижиг болгон давуулдаг. Дээрээс нь манайх чинь 2009 онд аймагт салбартаа 2-т ороод 10 оноос 15 он хүртэл тасралтгүй яг өөрийнхөө салбарт төрүүлээд тэгээд 16 онд нэг 5 дугаар байранд ороод тэгээд нодлон манайх 3 дугаар байранд ороод аймагт бол одоо олон жил төрүүлж яг мэргэжлийнхаа энэ соёл урлагийнхаа салбарт бол бас аймгийн хэмжээнд бол олон жил төрүүлсэн юм шилдэг байгууллага болж чадсандаа бас баяртай байгаа. Энэ хугацаанд бол хөдөө орон нутгад одоо ажиллахад бол бэрхшээлтэй зүйлүүд бас байсан. Хүнд одоо зандаа явчихмаар яг тэгэхээр одоо эн чинь нөгөө төв сүрэн газраас алслагдмал 1000 гаруй км газар соёлын үйлдвэрийг түгээж соёлын байгууллагыг авч явна гэдэг бол хэцүү. Тэглээл нэг байгууллагт одоо нэг догчлолтын ажил хийхэд Улаанбаатарт бол ойрхон бол гараад нэг дэлгүүрлөө ороод богоо аваад ч юм уу одоо баркета аваад ч юм уу ингээл янзлчихна. Эндээс Улаанбаатар хүртэл 1000 км газар бол бас тэгэл энэ догчлолт энэ байгууллагыг авч явахд бол их хол газар тэр тусмаа одоо 1000 км газар юм хол байгаа улсуудтай ажиллаад тэгээд одоо энэ мэргэжлийн бас улсуудтай ажиллахад бол надад бас жоохон төвхтэй эхлээд их хаширмаар байсан. Одоо бол тэгээд ард түмэнтэйгээ дасаад олон сайхан шанараараа хүрээлүүлээд соёл урлагийн ажил бол одоо их сайхан урагштай явж байна л да. Ер нь дурсамжууд бол зөндөл байна л да. Ер нь бол одоо тэгэл энэ хүүхдэд ажиллаж ах ч одоо янз янзын хөрхөн энэ хэдтэй үйл ажиллагаанууд гарна шүү дээ. Тэгэл одоо би чинь хүүхдүүдтэйгээ заримдаа муудалцсан, заримдаа эднийгээ загнана, заримдаа уйлуулна. Тэгээд одоо юм хүлээж авахгүй удаан юм зааж байгаа юмыг одоо удаан хүлээж авах тохиолдолд хай нэг загнана эдгээр чинь надад ондож бас уйлах, нөгөөдүүлээ уурж аргадах, заримдаа нөгөөдүүлээ дагаад бас уйлах. Тийм явдлууд бол зөндөө гардаг шүү дээ. Нэг удаа би нэг өвлөн бүжигт явах гээд бид нар хувцсны асуудал жоохон тулгараад ээж аавтаа нь уулзаад ээж аавтаа нь уулзаад гэсэн мөнгөний асуудал шийдэгддэггүй. Тэгэхээр өөрийнхөө юуны нөгөө хадгаламжийн дэвтрийг авчиж зээл аваад хувцсыг хийлгэчлээ. Тэгээ дараа нь нөгөө хувцсан маань мөнгө нь олддгоо нөгөө зээлийн юм нэхэгдээд байдаг. Тэгээд хүүхдүүдэд цагаансан чи манай хүүхдүүд ээж аав мөнгөгүй байгаа штэ багшаа гэд нэг охин ойлгохгүй юу. Ээж мөнгөгүй байгаа, мөнгөгүй байгаа. Учраас би өгч чадахгүй штэ багшаа та төр зуул аргалж байгаа гэсэн чи нөгөө хүүхдэд дагаад миний нүдний нүдс нэрэл амьдрал нь жоохон хэцүү хүүхдээс очиж дагаж нөгөө хүүхдэд дагаж нүдний нүдс гарч яснаа эргээд чи гинт нөгөө тийш ард нүдний нүдс харчаад гинт загнаад чи юунда уйлаад байгаа та нар багшигаа дэвтрийг авчид юунд одоо барьцаанд тавьчихаа тэгээ санаа зовхгүй төвхтөл явж байгаад бас санаа чинь зовхгүй байна гэд тэгэж нөгөө хөгч амар гомдож уйлж үлээ дараа нь бодсон чинь нэг л хөвжөлтэй санагдаад өөрөө авчиж албачиг тэмцээнд орох чинь дэвтрээ авчиж тавьж байгаа нөгөөдгөө эргүүлж олж байгаагүй ч бас ийм хөвгтэй болж исэн. Тэгээ ер нь одоо хүүхдүүд чих тийм гэгээлгэлтэй ер нь хүүхдтэй ажилдаг. Би одоо зарим зүйлдер боддог байх. Би мэргэжлийн урлагийн байгууллагт байсан бол өнөөдөр одоо яг том театруудад ороод ажиллахад бол бас их төвхтэй шүү дээ. Дотроо ер нь бол бас их хатаач дөтөөч гэдэг юм уу. Хүмүүс ер нь бол их мэргэжлийн урлагийн байгууллагт эхлээд соёл урлагийг суул төсөлтөө за би мэргэжлийн урлагийн байгууллагт орж би дөөрөж эдмийн театрт уучнаар очино. Би одоо дөөрийн дууны анги төгссөн юм чинь би дөөрийн дуулачаараа явна. Би нэг гэж боддог гэсэн. Тэгэл тэнд 3 жил ажиллаж байхдаа бол толгойд бас их юм орж ирсэн л дээ. Ер нь бол яг урлаг гэдэг бол хүний тийм ээ бас хүн болгон бас шийдвэр гаргаж урлагийн хүн болох юм бол маш одоо ухаантайгаар шийдвэрийг гаргах юм байна гэдэг асуудал толгойд бас орж ирсэн. Дээрээс нь бол тэгээд хүүхдтэй ажилласандаа сүүлдээ би маш их баяртай байгаа. Яг тэгээд хүүхдэд өөр их энергитэй
хүн амьтад учраас хүний энергитэй хүмүүс учраас хүний амьдралд бол их гоё. Тэд нар тийм муу санаа, муу бодол гэж байдгүй. Ажлын холгонд өглөө болгон одоо энэ байгууллагаараа одоо хэдэн хүүхдтэйгээ харахад амьдралын зовлон жаргалыг мартдаг, хүүхдүүдэд хараад баясдаг. Ийм л сайхан одоо ажил сонгосондоо бас баярлж байгаа. Манай үеийнгийн найз нөхд маань чи одоо тэний юм шиг хөдөө тэр тусмаа бүр сумд очиж ажиллаж идэг. Танаа одоо говалтаа чинь мэрэгжлийн урлагийн театр юм уу? Манай багш нар хүртэл гэж асуудаг. Ямар сони юм бэ мэрэгжлийн урлагийн одоо чуулгатай байж яагаад чамааг авдгүй юм бэ гэж. Намайг авдгүй дээ биш. Намайг бол найруулагчаар ирээч гэж бол хэлжсэн. Хамгийн гол нь бол би бас мэрэгжлийн урлагийн байгууллагад ажиллаж үзээ, ус баяр 3 жил ажиллаж үзлээ. За тэгээд сүүлдээ бол хүүхэд бол их сайхан энергитэй амьтан хүүхэдтэй ажиллахад бол хүүхэдтэй ажиллахад их сайхан санагдаад. Тэгээд яг зарим нь бол хөдөө орон нутгад одоо хайрын сайхан мэрэгжил чи одоо бүжгийн сургууль төгсөөд дуулаачтай байж дараам төгсөөд уг нь бол одоо манад Монголд мюзиклийн театр байдаг бол би мюзиклийн жүжигчин байдлаар төгссөн хүн байхгүй ер нь бол. Тэгэхээр манад бол мюзикл бол хөгжөөг учраас бас тухайн үед бол намайг төгсөж явах жоохон хэцүү байсан л да. Эдийн засаг одоо зах зээлийн хэвгүй үед би бас сургууль төгссөн. Тийм учраас бас бид нар бас бол өөрийнхөө санаагаар юмаа хийх тийм боломжгүй болж эхэлсэн л дээр нь. Тэгэл энэ одоо сум орны удирдлагууд нутаг орондоо ирсэн соёлын байгууллага авч яваач гэж одоо 2008 онд гарсан дарга нар маань намайг бас ураад. Тэгээ би энэ төр урилгаар ирж сум орондоо ажилласан юм. Дараа нь нэг асуудлыг ярьдаг. Ямар асуудал ярьдаг гэхээр тухайн улс орны хөгжлийг соёл урлаг болов одоо орн хэмждэг. Тэрнтэй ялгаагүй тухайн одоо сумын хөгжлийг бол сумын соёлын төв. Эзний үйл ажиллагаатай нэг тосбоотой. Яагаад тэгэхээр манай одоо сумын энд би бол одоо нэг сумд очиод тухайн байгууллагын соёлын үйл ажиллагаанд ороход за тэр сум ямар хөгжилтэй юм хүмүүс нь ямар хуу төвшөнд байдгийг гэдэг бол харцдаг. Яагаад тэгэхээр тухайн соёлын байгууллага бол одоо жинхэнэ соёлын үрийг засаж хүмүүсийн одоо тийм ээ сэтгэл зүрхийг ингэж одоо угаах тийм ээ одоо нийгэмшүүлэх энд одоо соёл урлагийн янз янзын одоо төрөл бүрийн ажлууд явуулж хүмүүсийн толгойг цэнэглэх энэ үүрэг бидэрт байдаг учраас тухайн сум орны хөгжил бол заавал соёл урлагийн салбартай холбоотой. Тийм учраас тухайн сумуудын соёлын байгууллага их сайн ажиллах хэрэгтэй. Соёлын байгууллага сайн ажиллах юм бол тухайн сум орн уршаа хөгжиж дэвшнэ л гэсэн үг. Энэ манайх юу байхгүй одоо энэ бүжгийн сургалтууд бас их явдаг. Нийтийн цэнгэнд бүжгийн сургалтууд бол манайх бас тодорхой хэмжээгээр би өөрөө бүжгийнх учраас дээрээс манай музейн одоо ажилтны ариун агч бас бүжгийн багш байж байгаад музей рүү орсон учраас бид тэр чинь бүжиг тал дээр бас нэлээд анхаарна. Тэгээд одоо сүүлийн үеийн Мингеркад үстэп гэдэг нийтийн цэнгэнд бүжгийн янз янзын урсгалуудыг зааж Краковек, Польк. Тэгээд одоо ингээд нэг бүжгэн дээр ирэхэд нэг бүжиг заана. Дээрээс нь дунд нь одоо бүжгийн уралдаан тэмцээнүүд явуулаад нөхөр ингээд нэг 10 залуу бүжгэлдэг байсан бол дараа нь 20 залуу бол 30 залуу гэдэг ингээд бүгдөө одоо бас хайрцаг гаргаад бүжгэн дээр тэгж бүжгэлж байгаа үстэй тийм ээ. Тэр чинь бол тэгээд бас тэр сургалттай бас нэлээд холбоотой. Дээрээс нь бол энд бол одоо төрөл бүрийн юм сургалтууд явагдаж байгаагаар уран бүтээлчдийн, уран сайханчдын ур чадвар сайжирч ирж байгаа байхгүй юу? Одоо надаар ингээд дасгал уншиж чинь хэдийгээр уран сайханч гэсэн одоо хоолойныхаа дасгалыг уншдаг. Би ямар хоолойтой юм, сапра юм, балеттэй юм, бас юм уу, ямар хоолойтой гэдгийг мэддэг өөрийгөө. Би иймэрхүү танаас нь дуулдаг гэдгийг мэддэг. Ийм байх ёстой гэж би бол дотроо боддог. Тийм учраас манайх одоо бүжгийн сургалт бол нэлээд сайн явагддаг. Хүүхдүүдэд бол дасгал авна, хүүхдүүд хөрхөн одоо Монгол бүжгийн хичээл орно, спорт бүжиг орно, нийтийн цэнгэнд бүжиг ингээд янз янзаар хөгжүүлдэг учраас тэр талаараа давуу. Дээрээс нь ер нь гадны тоглолт үзэхээс илүү өөрийнхөө уран бүтээлийг үзэх дуртай. Тийм учраас уран бүтээл болгоныг шинэлэг байдлаар тавих юм боддоггүй. Өчигдөр уран бүтээл гэхэд одоо Тэмээний баяр Тэмээчдийн одоо олон жил Тэмээ хариулсан 83 настай нацаг гэдэг хүний нэрэмж Тэмээний баяр боллоо. Тэгээд тэр нэрэмжт нацаггүй зориулсан 83 настай тэр хүн зориулсан хүндэтгэлийн тоглолтыг хийхин тулд бид нар хэд хоног сайхан уран бүтээлийн амьсгалж энд одоо уран бүтээлээ бэлдэх, сургуульд хийх. Тэгээд бэлдсэн юм чинь шал ондоо тайзан дээр гарахад бэлдээд хийцсэн юм бол шал ондоо. Тийм учраас өчигдрийн тоглолт бол бас хүмүүсийн сэтгэлд хүрсэн хөрхөн тоглолт болсон гэж бас хүмүүсээс бас үнэлгээ авсан байна.
За орооны шоунд дээр бол манай хан чинь суудал баг хүн үлдээдгүй бүжгэлдэж штэ. Тэр нь сумаараад баг бүжгэлэн штэ. За би одоо миний аав Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Хоохор гэж хүн байдаг. 1974 оноос эхлээд энэ соёлын төвд хөгжмийн багшаар эрхлэгчээр ажиллаж байж байгаа 30 гаруй жил ажилласан. Тэгээд би одоо аавынхаа тэр соёл урлагийн ажилд их дуртай, хайртай. Тэгээ өөрөө их урлаг дуртай болохоор аавыгаа дагаад бас урлагийн төлөө бас явж байгаа. Дээж маань бас улсын тэргүүний уран сайханч гэр бүлээр бас аав ээж хоёр маань тийм урлагт хайртай тийм улсууд байсан. Тэгэл тэр удмаа дагаад урлагт их хайртай. Тэр сонирхлоор бол соёлын урлагийн ажилд их идэвхтэй оролцож явдаг. Ер нь хар багаас юм шүү дээ. Тий. Энэ соёлын төвд ороод ирэх их гоё байдаг. Миний аав ажиллаж байсан болохоор ер нь орж ирэх дуртай. Тэгээд тайзан дээр гарах их гоё байдаг. Өөрөө би айгуу дуртай болохоор дуулах дуртай, бүжиглэх дуртай. Тэгээд нэг аав маань бүх төрлийн үндэсний хөгжмийг дарддаг байсан. Тэгээд ааваас нь ёочин тоглох, ятга тоглох нэг сайн сураагүй ч гэсэн бас тоглодог баг. Өөрөө хэмжээнд нэг сайн чаддгүй л дээ. Тэгээд тайзан дээр гарах их гоё байдаг. Соёлын төвд орж ирэхэд. Манайх одоо энэ ажиллаж байгаа энэ удирдлага энэ хамт олон их сайхан. Тэгэд энэ сүүлийн үед манай соёлын төвийг сайхан хөгжиж байгаа, гоё болж байгаа. Тэр талаараа л илүү онцлог баг. Тэгээ уран бүтээл талаасаа илүү их уран бүтээлийг хийдэг. Маш жил болгоо ерөөсөө оны шилдгийн шилдэг уран бүтээл шалгаруулдаг. Тэгээд дуэт, бүжиг, тэгээд гослол дуу, цохиолын дуу, ардын дуу гэдэг ерөөсөө бүх төрлөөр жил болгон тэмцээн уралдаа зохион байгуулдаг. Энэ босоо сумын соёлын төвд бас тайзнаа гарч ирсэн үү? Аймагт алтаач болгон тайзандаа гарч ирсэн. Эрдэнэд гарч ирсэн. Өөр газар нэг явж үзээгүй. Одоо хамт олонтойгоо ингээл тайзны ард концерт эхлэх гэж яхад л гоё доо. Одоо гарах гэж ийн гээл бүжигнал. Тэрлэх сайхан. Өдөрт бүтэн өдөр жингөө ирж тавтлах юм. Концерт болох гэж байгаа үед бол би одоо малчин гүнтээ суугаад малтаар харсаа одоо малчин. Ер нь жануунуудаа бас урлаг соёлын хүмүүс их олонтой юм шиг байна. Тий. Манай аав үед ажиллаж байсан ахын дуран бүтээлчд бол маш олон бий. Одоо жишээлх юм бол одоо Пэрнли ах маань байна. Манай ээж Бүнчин байна. Гэт дурдах юм их олон хүмүүс байна л да. Одоо сүүлийн үед бол бидний үе Нарангэр, Лодмаа, Хандмаа, Азбаяр олон улсууд байгаа. Миний бодлоор одоо манай соёлын төвийн дарга өөрөө бүх төрлийн явьяастай хүн л дээ. Тэгээд тэр утгаараа бүжиг дуу ерөөс энэ хүүхдүүдийг бүх талаар нь хөгжүүлж чадж байгаа. Тэр утгаар хүүхдүүд маш их ирж хичээлдэг. Тэр бүх зааж байгаа бүх юмыг сурдаг. Тэр утгаараа илүү их сайн ордог байх гэж би бодож байна. Манай нийтийн номын сан анх 1961 онд суурин тавигдсан. 1982 онд сургуулийн номын сантай нэгдэж сумын номын сангийн оронтой цомгдсон байдаг. Тэгээд 1986 онд сумын өөрийн төлөө нэгдлийн хөрөнгөөр 2 давхар соёлын төвтэй болсноор манай номын сан 20 хүний суудалтай 13,000 номын фондтой номын сан байгуулагдаж эрхлэгчээр нь дулмхүү угуу ажиллаж байсан. Би 2009 онд номын сангийн ажлыг авч одоогоор манай номын сан 15,000 номын фондтой 20 хүний суудалтай зориултын номын сантай болсон. Аймгийн хэмжээнд манай номын сан нь бол эхний 5 байрт жагсдаг үйл ажиллаараа. Тэгээд би одоо 2009 онд ажилд ороод 2015 оноос эхлээд номын сангийн одоо зурган каталогийг анхудаа зохион байгуулж явуулснаар одоо 2018 онд тэр амжилтаар соёлын тэргүүний ажилтан цол тэмдэг шагнагдсан.
За миний энэ зурган каталог бол одоо аймгийн хэмжээнд манай сумд л одоо ганц явагдаж байгаа. Би одоо номныхаа хавцыг канандаж оруулаад тэн дээр код өгөөд кодоор нөгөө кодлсон юугаа хавцлаад одоо хүмүүст ном барьж явдаг. Тэгвэл зурган каталогоо үзүүлж захиалгыг авдаг. Энэ бол миний ажлын амжилт байгаа. За энэ зурган каталогыг бол хийхэд бол маш их ажилтай. Ихтэй номнуудынхаа зураг нүүр номыг бүгдийг сканердж оруулаад тэгээд номнуудаа ингээд нэгээс хидч байдیں۔ Тэр орос номнуудаа ингээд кодлж оруулна. Кодлчихно. Тэгээд энэ одоо кодлж оруулаад сканердж гаргаад энийг одоо ингээд номын захиалга авлаа гэхэд энийгээ барайл явна. Би ном барьж явахгүй. Энийг барьж очиод нэг албан газар дээр очиод энэ одоо ингээд үзэл жишээлбэл нэг цэрэнч байд юм уу, должинч байд юм уу, нэг ном авлаа гэхэд ном авъя гэхэд одоо энэ ингэж код харж байгаа л за би 883 дугаар номыг авъя гэж тэгэн штэ тий. Тэгэхээр нөгөө кодоо бичүүлчих надад. Тэгэхээр би кодыг авчираад нөгөө цэрэн за ямар 883 хэдтэй ном байна уу гэж харахаар чи энэ Валери Зойр ингээд хүний тухай 883 дугаар ном байна шүү дээ. Тэгээд энэ номыг ингэж бэлтгээл тэгээд аваачаад өгч байгаа. За би 2007 онд төгсгийн багшаар ирж ажиллалаа. Түүнээс 10 нэгтгэж хэдлээ ажиллаж байгаа. За үүнээс хойш дотоод ажилчид, эрхлэгч, дарга нар бүх сайхан залуу хамт олон бүрдсэн. Үүнээс өөдөд чадварлаг баг хамт олон бүрдсэн гэж үзэж байгаа. Түүнээс хойш амжилттай уралдаан тэмцээн бүх соёлын төвийн байр эзлэх асуудал бүгд амжилттай их урагштай явж байгаа. Үндэсний хөгжим зэмсэг бус хөгжим зэмсгээр бол бас дайггүй бүрдсэн гэж үзэж байгаа. Хөгжмийн дугуйлан морин уурын дугуйлан их төлхөө явагддаг. Тэгээд түүнээс морин уурын дугуйлан цахилгаан даралт хөгжим, яочин ятгын дугуйлан явагддаг. Түүнээс амжилттай сурч байгаа хүүхдүүд одоо консерваторид багшийн хөгжмийн ангид оюутнууд суралцсан амжилттай суралцж байгаа. За манай сумын орон нутгийн судлах танхим нь нийт одоо 267 үзмэртэй. За 2008 онд одоо 50 үзмэртэйгээр авч байсан бол өнөөдөр одоо 267 үзмэртэйгээр баяжилт хийж одоо орон нутгийн судлах танхим маань баяжиж тогтчуллаа. Энэ болохоор ард иргэдийн одоо ханд ард иргэдийн сэтгэлээр одоо энэ сайхан танхимуудыг ингэж босгож бүтээн байгуулж байгаа. За соёлын төвийн орон нутгийн судлах танхим 4 үндсэн танхимаас одоо үйл ажиллагаа сутгчилж байгаа. За үзмэр үзүүлгийн танхим, дотоод зургийн танхим, байгалийн танхим, өвдөгч өвлөө уламжлалтын танхим гэсэн ийм 4 одоо танхимтайгаар үзэгчдэд үйлчилж байна. За 2019 онд манай үзэгчдийн тоон 3950 үзэгчдэд үйлчилсэн. Үүнээс 1750 хүүхэд 2200 одоо том хүн насанд хүрэгчд гадаадын 25 үзэгчдэд одоо үйлчлэн ажилласан. Энэ жил бид нар ойгоор одоо бүтээн байгуулалт одоо энэ үзмэр үзүүлгийнхаа баяжилтыг хийсэн. Энд бол ард иргэдээс хандивар цуглуулсан үзмрээр одоо баяжилтыг тогтчулж байгаа. За манай хамгийн одоо үнэтэй хамгийн ховор нандин үзмэр болохоор эртний модон имэйл байгаа. За модон имэйл нь манай сумын одоо тэр алтны уурхай ажиллуулж байгаа хүмүүсийн одоо тэр самдан дамбуулын өврөг авгаас олцсон ийм одоо эртний түүхтэй имэйл байгаамаа. Энийг бол 2018 онд болохоор манай одоо 2 дугаар багийн малчин одоо бат магнаа олж илрүүлж одоо энэ музейдээ авч бэлгэлсэн ийм түүхтэй үзмэр байгаамаа. За би энэ Гортой аймгийн Чандамсан энэ одоо ургуул хүн байгаамаа. Ингээд 88 онд Улаанбаатарын номын санчийн соёлын дундын номын санчийн ангийг төгсөж ирээд 88 оноос ангаах ухааны дунд сургуулиас ажлынхан гараа эхэлсэн. За зохицомод ажиллаж байгаад ирээд 2013 оны энэ тус соёлын төвөд ажиллаад одоо 30 гаруй жил ажиллаж байна. За энэ ажиллаж хугацаанд бол манай соёлын төв бол 5 жил дарааллаад одоо тэргүүн байранд орж одоо шагналыг авсан. Энд ажиллаж хугацаанд бол би ерэн соёлынхон шагналуудыг ерэн бараг авцсан. Одоо соёлын тэргүүн шагналуудыг бүх шагналуудыг одоо авсан. Манай хамт олон бол одоо багламаар хамт олон. Манай удирдлага бол одоо хүн удирдах ур чадвар сайтай
ажлыг бол үндэн хөдөлмөрч ийм хүн байгаамаа. Тэгээд одоо энэ соёлын төвд орж ирж байгаа одоо ирж байгаа улсууд бүгд танаа соёлын төв бол үнэхэрийн одоо энэ 18 сумдаан үнэхэрийн төгсөл сайтай үнэхэрийн одоо удирдах байгаа даргын ур чадвар сайн за ажилчдын одоо ур чадвар сайн байна л гэж одоо орж ирсэн хүн цэвэр зэмцгэр төгсөл сайтай сайхан үйлчлэгээтэй гэл баярлсан талбарснаа илэрхийлэл явдаг. Одоо тэгээд манай хамт олон бол одоо соёлын тэргүүн ахмад 4 хүн соёлын тэргүүнээ авсан. Манай ажилчид бол одоо их шудраг хөдөлмөрч одоо юмыг бол сэтгэл гаргаж одоо хийдэг ийм хамт олон байгаамаа. Буудал бол одоо манай одоо үйлчилж байгаа надаар одоо энэ үйлчилж байгаа улсууд бол ер нь үйлчилгээ бол одоо сайхан цэвэр зэмцгэр ер нь манай соёлын төвийг бол ер нь сайхан үйлчилгээтэй ер нь хөдөлмөрч улсууд ер нь төгсөлтийг бол янзын сайхан хийсэн байна гэж одоо манай нэрсэн улсууд надад бол одоо баярсан талхснаа илэрхийлээд явдаг. Манай энэ ажиллаж байгаа ажилчид бол ер нь бүгд одоо мэрэгжлийн улсууд байгаа. Одоо хөгжмийн багшаас эхлээд удирдлагаасаа эхлээд тэгээд одоо энэ соёлын төвд бол ажилласнараа яг уу 30 гаруй жил ажиллаад одоо энэ соёлын төвдийн одоо их бахархаж явд юм аа. Тэгээд одоо удахгүй тэтгэвртэн гарнаа. Тиймэрхүү л байна. Өөр одоо юу ярих вэ? Үлдсэн байхгүй. Ярих үлдсэн. Одоо ярих үлдсэн малга халах. Сая манай захиргааны хэлээс юм бүгдийг ярьсан. Ярьсан. За тэгээд Голтой аймгийн Чанмансмын соёлын төвийг 2008 оноос авснаас хойш бол бас ажил амжилт хөвөрсөн он жилүүд байлаа. За би 2009 онд Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан гэдэг цол авсан. За 2013 онд төр засаг одоо миний бас хөдөлмөр бүтээлийг үнэлж Алтан гац одонгоор 2013 онд одоо шагнагдсан байгаа. За тэгээд энэ ажлыг авснаас би 2009 онд 8 онд ажил аваад 9 онд анхныхаа шагналыг одоо аймгийн боловсрол соёлын газраас авсан анхны шагнал маань энэ шагнал байна. Энэ шагнал болохоор 2009 оны хянал шинжилгээ үнэлгээний дүнгээр одоо аймагт 2 дугаар байранд орсон. Энэ шагналаар одоо миний энэ аймагт одоо ажилласан энэ говьтай Чанмансманд ажилласан олон жилийн одоо ажил бүтээлүүд байна. За тэгээд 10 оноос эхлээд 10, 11, 12, 13 14, 15 онууд энэ бас нэг ажил мэргэжлийнхаа талаар аймагт одоо 1-р байр авсан байна энэ. 10 онд 1-р байранд орсон байна. За энэ 11 онд, энэ 12 онд, 14 онд, 12, 13, 14 онд. За энэ нэгийг би одоо ингээд шилбэл уншаад үг. Энэ төрөөс соёлын талаар баримтлах бодлого Монгол Улсын засгийн газар аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрүүдэд дэвшүүлэгдсэн соёл урлагийн зорилтыг биелүүлэхэд идэвх санаачлаг үр бүтээлтэй ажиллаж 2014 онд ард иргэдэд хүргэх соёл урлагийн үйлчлэгээний чанар хүртээ хэмжээг нэмэгдүүлж хүүхдийн авьяас үлгийг хөгжүүлэн дэмжих ажиллагааг сайтар зохион байгуулж байгууллагын гадаад дотоод өгчдийн үлгэр жишээчээр хийж ажлын дуршлагаа соёлын төвийн эрхлэгчдэд түгээн дэлгэрүүлсэн амжилтаараа 37 оноо авч 1-р байзалсан тул батламж олгоо гэдэг энэ 4 оны шагнал 2010 онд 2 онд бас аймагт 1-р байранд орсон ажил югаараа 13 онд 1-р байранд орсон ийм шагналууд байна. За тэгээд 13 онд манайх одоо сургууль дугуйлангийн хүүхдүүд маань Улаанбаатар хотын долгор сүрэнгийн нэрмжт Өлөн бүжиг улсын уралдааны Говьтай аймгийн Язгуур нэг хамтлаг маань одоо тэргүүн байрыг авсан. Өлөн бүжиг улсын уралдааны тэргүүн байр энэ болохоор одоо улсад оролцсон амжилт хүүхдүүдийн. За энэ болохоор одоо үндэсний урлагийн их театрын ерөнхий бүжиг дэглэж Монгол Улсын урлагийн гавьяа цогцолтон Говьтай аймгийн хүндэт иргэн Баярбаатарын нэмж Жорон Дуран баруун бүсийн хүүхдийн
жонон бүжгийн уралдаанд Гран При шагнал авсан шагнал нь энэ сайхан шагналыг авсан Гран При шагнал авсан шагнал. За энэ хүүхдүүдийн одоо бүжгийн Гран При авсан шагнал байна. За энэ бас Говьтай аймагт болсон тэр жонон уралдааны баруун бүсийн бүжгийн урлагийн наадмын шилдэг багшаар би өөрөө одоо шилдэг багшаар энэ шагналыг жонон уралдааны шагналыг авсан. За энэ болохоор энэ соёлын төвийн ам томлон гэж энэ болохоор юу байна? 14 оны 4 сарын 4-нд Манлайлагч соёлын төвийн хамт олон гэ бас 14 оны 1-р байр Говьтад авсан ажлаараа 1-р авсан энэ шагнал байна. За энэ болохоор юуны Монгол улсын гишүүн Арднаас эдийн алтан хүүхдийн урлагийн наадмын Гран При шагнал. Энэ Гран При шагнал нь алтан урлагийн шилдэг хамтлагаар ингэж манай язгуурны хамтлаг энэ салхич шоу гэдэг бүжгээр Гран При шагналыг авсан энэ амжилт байна. За энэ болохоор одоо сумын тэргүүний байгууллага болсон. Сумын тэргүүний байгууллагыг 14 онд одоо энэ сумын тэргүүний байгууллагаар шалгарсан байна. За энэ болохоор алтан тэр урлагийн наадам дээр бас олон шагналуудыг өгсөн. Тэрний хүүхдийн хөгжлийг дэмжих соёлын төвийн шилдэг эрхлэгчээр шагнуулсан энэ шагнал байна. За энэ шагнал болохоор Говьтай аймгийн хөдөлмөрийн аврах байгууллага болсон. Одоо ажил хөдөлмөрөөр үнэлж 15 онд Говьтай аймгийн хөдөлмөрийн аврах байгууллага хамт олноороо болсон ийм шагнал 13 онд явагдсан. Юуны соёлын байгууллагын дунд одоо мэргэжлийн ур чадварын уралдаан болсон байхгүй юу? Тэн дээр одоо 4 номинацтай ийм уралдаан болсон. Тэр номинацийн манайх брэнд ажиллаараа мэргэжлийн морин уур хийдэг гэдгээр морин уурын урлан байна. Шилдэг брэнд аймгийн одоо шилдэг брэнд ажиллаар шалгарсан. Дээрээс нь энэ болохоор би өөрөө шилдэг соёлын төв эрхлэгчээр шалгарсан. 4 номинацийн 3-ыг одоо манайх авсан тэр үед. За энэ болохоор шилдэг угийн бичиг хөтлөлт. Сумаараа одоо манайх угийн бичгийг ингээд нэг ном гаргаад сумаараа хөтэлдэг. Учраас шилдэг угийн бичиг хөтлөлтөөр манайх аймгийн ингээд шилдэг 4 номинацийн одоо шилдгийг авсан байна. За энэ болохоор соёлын төв эрхлэгчний ур чадварын уралдааны 13 оны шилдэг одоо соёлын төв эрхлэгч шилдэг ур чадварын уралдааны шилдэг соёлын төв эрхлэгчийн ийм шагналуудыг авсан байна. Тэгээд одоо энэ ажиллаж байгаа 10 жил дотроо маш их олон Говьтай одоо соёл урлагийн байгууллагын салбарт 6 жил төрүүлсэн. За тэгээ нэг жил 2 дугаар байранд орсон байна. 1 жил 3 дугаар байранд орсон байна. 1 жил 5 дугаар байранд орсон. Ийм амжилтаар жил болгон одоо амжилт маань өдрөөс өдөрт одоо өөдөлж ингэж байж байгаад бас соёлын төв эрхчлэгчийн өмнөөс хамт олондоо намын ажлыг дэмжиж байгаа нутгийн ард иргэдтэй бас маш их баялаг талархаж байгаагаа илэрхийлж байна. За тэгээ энэ жил бас нэг зөвлөл манай одоо өнгөрдөг онд манай соёлын төв 90 жилийн ой болсон. 90 жилийн айг бол маш одоо сайхан тэмдэглэж 90 жилийн ойгоор соёлын төвөөс 4 одоо соёлын тэргүүний ажилтан 4 Монголын залуучуудын холбооны шагналыг бараг 10-аад залуу. За тэгээд Монголын соёлын гавьяаны төшиг холбооны соёлын гавьяаны одонгаар 10-аад хүн. За соёлын алдар медалаар бараг 20-30-аад хүн гэдэг нийтдээ 100 гаруй хүн шагнагдсан. Шагналын хор буусан их сайхан одоо ийм болсон. Би өөрөө боловсролын одоо тэргүүний ажилтан гэдэг цол тэмдгийг бол бас хүүхдэд ажиллаж байгаа гэсэн утгаараа бол энэ боловсролын салбараас болсон энэ сайхан шагналыг сая 90 жилийн хойгоор авсан. Тэгээд 90 жилийн ойгоор манай нутгийн ард иргэд маш их хэмжээний одоо тусалцаа үзүүлж биднэрт 170-аад мал 22-3 сая төгрөгийн ханд өгсөн. Энэ мөнгөөр бол одоо бид нар бол соёлын төвийн догчлолт тэгээд одоо энэ соёлын төвийн 90 жилийн ойд тэмдэглэж өнгөрүүлэхэд бол одоо ард түмнийхээ буйнаар маш сайхан тэмдэглэж өнгөрөөсөн. Өнөөдөр нутгийн Чанан сумын Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөлийн хамт олон маш их тусалж одоо миний өрөөний нобс тавилгыг тайзны хөшгийг шинчилж өглөө. За жаргал сайхан давдангийн жаргал сайхан гэж одоо манай мундаг ах байдаг. Тэр ах маань одоо өнөөдөр соёлын төвд зургийн фото зургийн одоо музейд сумын 8 гайхамшигын зургийг хандуулж
дээрээс нь одоо тэрний дэвсж байгаа хулдаас ингээд 2 сая гаруй төгрөгийн 2 сая 500 мянган цаасны бүтээн байгуулалтын ажлыг хийж өгсөн. За дээрээс нь манай байгалийн музей бол манай миний одоо ээжийн дүүгийн нах захын маань хүүхдүүд манай байгалийн музейг байгуулж өгсөн. Тогтжуулж янзалж өгсөн. За дээрээс нь одоо соёлын төвд язгуур нэг хамтлагийн хүүхдүүд маань 3 цахилгаан гитар авч өгсөн. Сумын одоо 90 жилийн агаар. За манай хөгжим багш Лувсан давгийн цуг одоо мөнгөн бүрийн хамтлагт байсан хоохор багшийн шавнар маань цахилгаан бөмбөр авч өгсөн. Ингээд манайх ч одоо цахилгаан бөмбөртэй, цахилгаан гитартай, төгөлдөр ууртай техник одоо маран ухуур тэгээд одоо үндэсний хөгжмүүд сургалт дугуйл явуулах материалын бааз талаас бол нэлээд одоо хангагдсан. Дээрээс нь одоо энэ 90 жилийн ойд хандив өгсөн малчтай ялангуяа маш чин сэтгэлээсээ баярлж байгаа. Манай нутгийн малчт бол маш их одоо ухамсартай, их сайхан одоо хүүхдийнхээ төлөө бас сэтгэл зүрхэн өвдсөн хүүхдээ хөгжүүлье гэсэн одоо үнэхээр тийм чин эмгэлсэлтэй юм сайхан улсууд байдагт би бас чин сэтгэлээсээ баярлж байгаа. Тэгээд цомын хандив өгсөн нутгийн иргэд дээрээс нь одоо Улаанбаатар хотын нутгийн зөвлөлдөө бас маш баярлж байна. Нутгийн зөвлөлийн дарга маань одоо иргэжийн нямд орж гэдэг бүх албаны тэргүүн одоо хүн байдаг. Ням ахта тэгээд тэнд одоо оролцсон бүх улсуудаа маш их баярлалаа. Тэгээд Чанман сумын соёлын төв 90 жилийн хойг манай Дамдын хорндоо гэж мундаг хүм одоо 90 жилийн хойг номыг хийж өгсөн. Номыг 90 жилийн номыг бол бас тухайн үеийн соёлын төв эрхлэгч нар хандив босгоод тэгээд 90 жилийн хойг бол маш сайхан тэмдэглэж өнгөрөөж за 400 гаруй айл хүрэхтэй бас гарынхаа бэлгийг соёлын төвийн одоо номоо дээрээс нь гарын бэлгээ бид нар бол өгч айгаар дөрвөн бага дөрвөлнг нь хүлээж авч хүлээ авалт хийж маш олон улсуудыг одоо сэтгэлд нь гал бадрааж өнөөдөр соёл урлагийн байгууллагыг үнэхээр бид нар бол ингэж одоо тэмцснээр сайхан болсон байна. Уран бүтээл нь сайхан болсон байна. Өнөөдөр биднийг аягүй сайхан сэтгэлээр хүлээж авлаа, дайллаа. Өнөөдөр бид нар үнэхээр сайхан байна гэдэг хүмүүсийн сайхан үгэн дотор энэ 90 жилийн хойг өнгөрөөсөндөө чин сэтгэлээсээ баяртай байгаа. Тэгээд одоо доороос олон боловсон хүчнүүд гарч ийн. Одоо соёлын төвийн 100 жилийн агаар бол баг мэргэжлийн урлагийн байгууллагын тоглолт бол баг хийгдэх байхаа. Олон сайхан шавнар маань одоо мэргэжлийн урлагийн сургууль сурч байгаа учраас Чанманаас 20-30 уран бүтээлчид мэргэжлийн урлагийн тоглолтыг бас ардын яснытай дугаар нэг өдөр мэргэжлийн урлагийн байгууллагуудын тоглолтоос явагдах тийм цаг үе ирэх байхаа гэж итгэж байна.